Түгээмлийг бол орон нутаг өөрөө шийдвэрлэнэ. Иргэдийн төлөөлөгчдийн хурлаараа сум хэлэлцээл, иргэдийн төлөөлөгчдийн хурлаараа оруулаад олох уу олохгүй юу? Тэгээд аймгийн хурлаар орно. Тэгээ аймгийн хурал зөвшөөрөх юм бол дээшээ явуулна. За би түрүү хэлсэн манай сум бол 2025 оны хүртэл олохгүй шийдвэр гаргацсан байгаа. Аймаг ч гэсэн 20 оны хүртэл олохгүй байгаа. Тэр тусгай зөвшөөрлүүд байна. Одоо алтны лиценз те. Эдгээр чинь бол орон нутаг ингээд дандаа саналын татгалзсан санал явуулаад байгаа шууд олгоод байгаа байхгүй. Ашигт газрын тосны газраас. Тэгээд ерөөсөө уул нь бол орон нутаг хуулиндаа заагаад өгсөн байна. Бүр багийн иргэдийн нийтийн хурлаараа хүртэл хилцүүл иргэдээсээ санал авах гэж байгаа шүү дээ. Тэгээд энэ багийн иргэдийн нийтийн хурлаар оруулаад сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаар оруулаад татгалзсан саналаа явуулж ахтал тэрийг олгочод байгаа байхгүй. Сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал хуралдаад 2025 оны хүртэл хайгуулын тусгай зөвшөөрлийг сумын газар нутаг дээр дэмжихгүй гэсэн шийдвэрийг бол гаргацсан байгаа. Гэхдээ аймаг болон ашигт малтмлын газраас бол хайгуулын тусгай зөвшөөрөл санал авах бичгүүд бол байнга л ирж байгаа. За энэнд бол үндсэндээ хурлын шийдвэр нөхцөл байдлыг судалж үзээд боломжгүй гэдэг бол хариу юм бол өгж байгаа цаг хугацаанд нь. За цаашид бид энэ уулуурхайн энэ хайгуулын тусгай зөвшөөрлүүдийг ингэж нөхцөл олгогдож байгаа нөхцөл байдал бэлчээр нутаг хомсдож байгаа ийм байдлаас шалтгаалаад сумынхаа газар нутгийг сумын тусгай хэрэгцээ болон хамгаалтанд авж байгаа. Аваад ашигт малтмлын газарт одоо юу гэдгийг хуулийн хугацаанд бүртгүүлэх гээд өгөхөд зарим тусгай хамгаалтанд авсан газар нутгийн маань бүртгэдэггүй буцаасан хариу өгдөг. Одоо үндсэндээ бол нэг 50 гаруй мянган га талбайг бол сумын тусгай хэрэгцээ хамгаалтанд авах шийдвэр гаргасан боловч нэг 2-3 мянган га талбайг л бүртгэсэн. 2 удаагийн тогтоолыг л бүртгэсэн. Бусдыг нь бол бүртгэх боломжгүй гэсэн хариуг бол өгöd байгаа маа. Ашигт малтмлын газраас бол заримдаа бол яг ийм учраас бүртгэсэнгүй гэсэн бичгээ бол өгдөг. Чимээг болохчдаг. Ерөөсөө тэгээд за хойноос нь ажилтнаа явуулдаг, бичгэргээс нь асуудаг. Одоо тэдэн тоо тогтоол одоо юу болсон бэ? Тэдэн тоо тогтоолын дагуу тусгай хэрэгцээнд авсан газар нутгийг бүртгэлж үүснэ үү? Мэдээлэл авъя гэдэг ингээд бичиг явуулдаг. За зарим тохиолдолд бол Монгол Улсын засгийн газрын 2014 оны одоо хайгуулын тусгай зөвшөөрөл олгож болох бүхий талбай сонгон шалгуулалтаар олгох талбайд одоо танаас сумын энэ газар нутаг давхцсан байна гэсэн хариуг бол хаяа өгдөг. Хаяа бол бүртгэсэн ч мэддэхгүй, бүртгээгүй ч мэддэхгүй бид нэр мэдээллийн санал үздэг. Нөгөө мэдээллийн сангаа шалгадаг шүү дээ нөгөө сайтнаас. Тэгжээж л бүртгэгдсэнийг мэддэг, бүртгэгдээгүй нь бол тэгэл жимээгүй